За энэхүү сайхан өглөөний мэндийг хүргэе. Нэг манай анхан шатны курсын хичээлийг авсан нийт оюутнуудтай. За тэгээд аливаа шинэ нэмийг сурахад бол хүнд заавал хажуунаас нь сэтгэл зүйн одоо хүч өгдөг тэр хүмүүсийг зорьсон зорилго дээр нь байлгаж яадаг юм одоо энерги өгдөг зүйл үнэхээр усааших хэрэгтэй байдаг. За тэгэхээр нэгэнд та нар маань хичээлээ эхлүүлчихсэн нэлээд хончсон явж байгаа. Тэгээ одоо бол мэдээж ажил амьдралынхаа нөгөө хуучин байсан хөвчлээсээ гарч чадахгүйгээр бас жоохон үйлдэл чинь саарсан байж магадгүй. За саараагүй бол мэдээж сайн. За тэгэхээр би та нарт хичээл хийхдээ одоо энэ анх энэ хичээлийг танилцуулж байхдаа амлаж байсан ёсоор ер нь бол энэ менежментийн хичээлтэй хавсарч явснараа хүн шинэ юмны ард дандаа гарчдаг гэдэг юм хэлжсэн. Тэгэхээр тэр амлаж байсан ёсоор өнөөдөр би та нарт анхныхаа менежментийн хичээл буюу та нарын сэтгэл зүрхийг хурцлдаг юмныхаа төлөө зүтгэх юм урам зориг өгөхөөр энэ өнөөдрийнхээ хичээлийг бэлдэж байна. За өнөөдрийн хичээлийн нэр маань би зорьсондоо үнэхээр хүрмээр байна гэдэг ийм нэртэй. За яагаад гэвэл за та нар мэдээж миний англи хэлний хичээлийг худалдаж аваад манай оюутан болоод онлайн хичээл аваад явна гэдэг бол энэ хүсэл бол үржээ та нар төрсэн байсан учраас та нар мөнгө цагаа зарцуулж над руу манай хичээлийг авсан гэсэн үг. За тэгэхээр одоо хэдүүлээ энд нэг юм 5 багц сэдвэр хэдүүлээ ярилцъя. За нэгдүгээрт нь бол танд одоо яг өнөөдрийн байдлаар танд юу байгаа юм бэ? Тийм ээ. За зорьсондоо хүрэхэд юу саад болоод байна вэ? За мэдээж энэ саад болж байгаа. Ягаад гэвэл нийт дэлхийн хүн амын 95% нь одоо хүсдэг боловч тэрнийг ажил болгож чаддаггүй. Гэтэл мөрөөдлөө бодит болгоцсон амжилтанд хүрсэн хүмүүс нийтдээ ерөөсөө 5% л байт юм билээ. Тэгэхээр зэрэг энэ яагаад хаанаас юу ороод ирсэн гэхээр 95% нь саадаа давж чадаагүй л гэсэн үг байхгүй юу. Тэр 5% нь болохоор амьдрал дээр тулгардаг энэ том саадуудыг даваад алхацаана гэсэн үг. За тэгэхээр энэнийг хэдүүлээ яаж давах юм гэдгийг үзнэ. За дараагийн нэг нь болохоор за тэгвэл одоо тэр саадыг чинь давчмаар байна. Ямар өндөр саад байх нь хамаа авахгүй. Би ямар ч байсан зорьсондоо хүрмээр саадыг давмаар байна гэхээр давхын тулд танд юу хэрэгтэй юм бэ гэдэг юмнуудыг хэлчих хүнэ. За дараагийнх нь болохоор за ингээд зорилгоо тодорхойлоод саадаа тодорхойлоод нэгсэндээ надад байгаа юм байхгүй юм хоёроо миний өмнө надыг эсэргүүцээ зогсоод байдаг юм энэ төр бүгдийг тодорхойлчлаа. За тэгвэл би өмнөхөр энэ саадыг давж чадахгүй юм уу биш юм уу гэдгийг хэдүүлээ ярилцсан байна. За тэгээ хамгийн сүүлд нь та яг өөрөөсөө нэг юм асуугаад тэгээ тэрэндээ хариулаад тэгээ эчин цэгээ тавих нэ. За тэгэхээр энэ хичээлийг ойлгоцсны дараа бол хүссэн үсээгөө та нарын сэтгэл дотор бол энүүнийхээ ард заавал гарах хэрэгтэй гэдэг мэтгэл үнэмшил төрөх ёстой. Төрөнч гэж найдаж байгаа. За тэгээд энэ хичээлийнхаа дэлгэрэнгүй тайлбарлалд орё. За өнөөдөр та нар бол би та нарт хэлжсэн тийм ээ. Би бол ер нь өөрөө хүсэж ирээгүй хүнд англи хэл заах нэг дургу. Ямар ч хүн над дээр хичээл авах гал ороод ирэнгүүт би хамгийн түрүүнд чи яагаад англи хэл сурах гэдэг юм. Чамд энэ англи хэл ямар хэрэгтэй юм бэ гэдгийг би заавал асуудаг. За тэгээд тэр хүний сэтгэл дотор нь мэдээж хэрэгтэй болоод ирж байгаа штэ гэх хүмүүс хэлдэг юм л да. Гэтэ энэ хэрэгцээний хүч сул байна уу, сулхан биш байна. Одоо хүчтэй байна уу, хүчгүй байна уу гэдгээс талаас бүх юм хамаардаг. За яг хөтэ сурчий доо. Гэтээр надад үнэхээр өнөөдөр хэвээр амар хэрэгтэй байна гэл ингээд бодцсон хүмүүс бол өсрээд нэг сар бүриж явж байгаа. Тэгэл дундаас нь хаяа явждаг. За энэ дундаас нь хайдаг хүмүүс миний сая нөгөө энэ яриад идэг саадыг давж чадаагүй л гэсэн. Энэ хүмүүс бол 95% дотор үлднэ гэсэн. За гэтэл ямар хүмүүс энэ саадыг ерөөсөө юу ч бодохгүйгээр давдгийг гэхээр энэ хүмүүс бол бүр би энэ англи хэлийг юм уу, би энэ компьютерийг юм уу, би энэ одоо юу гэдэг хоолны дэглэмийг юм уу, би энэ эрүүжүүлдэг дотроосоо өөрийгөө цэвэрлдэг энэ шинэ амьдралын хөвшлийг би заавал өөртөө суулгахгүй бол миний амь нас дээсэн дөрөөн дээр миний амьдрал өөрчих гээд байна гэдэг. Үнэхээр би л энэ амьдралыг өөдөнд босгохгүй надаас өөр надад туслах нэг ширхэгч хүн алга гэдэг ийм мэтгэл үнэмшил авсан хүн бол энэний ард заавал гардаг. За тэгэхээр тэр хүмүүс мэдээж сэтгэлийн хүч хүссэн үсээгөө дутагддаг тэр хүмүүс үнэхээр юмны өмнө сөхөрч гээд байдаг. За тэгээд менежментийн хичээл буюу энэ одоо саадыг амжилттай даваад гарсан хүмүүсийн түүх тэдний амьдралын туршлагыг сонссны дараа бол тэр хүмүүс бүр хаанаас цэник авсан гэмээр босоод ирдэг. Тэгэхээр ийм
хүсэл төрсөн байгаа хүмүүс бол браво та нарт баяр хүргэе тийм ээ. Тэгэхээр манай хичээлд ороод ирсэн хүмүүс бол та нар аль хэзээний одоогийнхаа байдлыг би өөрчлөх хэрэгтэй байна гэдгээ бүр ясмахандаа шингэтлээ ойлгоцсон байгаа хүмүүс анхны алхмаа хийчихсэн байна гэсэн үг байхгүй юу. За ер нь би зүгээр өөрийнхөө амьдралын туршлагаас ингээд хараад хад шинэ юм хийх гэж байгаа хүмүүсийн одоо нийт ажлын гүйцэтгэлийн бараг 50% нь хамгийн анхны алхам байдаг. За би жишээлбэл одоо та нарт энэ онлайн курсыг санд болгох онлайн курсыг бэлдэх энэ ажлыг бол бараг үндсэндээ 2 жил хойш нь тавьсан. За тэгж байгаа болох үлгүй. За яшаа за гэл ингээл барьж авч чадахгүй бүр нэг хүнээс нөгөө нэг телевизийн одоо хичээлээ бичдэг болгож хийх гээд хөлтөө камер авчир тавьчаад нэг ширхэгч удаа нөгөө камерын хайрцагнаас нь гарахгүй өрөөндөө бараг бүтэн жил хадгалсан байсан. Тэр үед би дутуул хүссэн байж таарад байгаа байхгүй юу. За гэтээ сая энэ 8 сарын 27-нд энэ онлайн энэ сургалтын платформ зүгээр л ороод ирэнгуут нь фэйсбүүкээр үзээд байжсэн чинь нэг ийм зарын чанартай ийм хичээл онлайн болгомоор байна гэсэн нэг ийм мэдээлэл ороод ирсэн бахаар шууд барьж аваад ороод юуг нь үтсэн чинь сар болгон чи $100 төлнө одоо төлбөрт нь дээрээс нь анх худалдаж аваад хичээлээ худалдаж авах төлбөр нь хийдчихлээ. Бас нэлээд овоо хэдэн долларын үнэтэй. За тэгэл би ерөөсөө би ямар данс руу мөнгө ийх юм надад тэнд ерөөсөө энэ би авах юм уу авахгүй юм хизээ авах уу дараа сард болдгийм юм өнтер гэдэг ойлголт ердөөсөө ч төрөөгүй. Би ерөөсөө нүдэ анал зүгээр л нэг мэтгэд автоматар тэр мөнгөний төлөөд хичээлээ өөрийнхөө уртал нээсэн суужсэн. Тухайн үед надад юу байсан гэхээр компьютерийн талаар аач мэдлэг байхгүйсэн. За яг та нарын өнөөдрийн байдалтай адилхан англи хэлний талаар аач мэдэхгүй мөртлөнгөөсөө та нар мөнгө төлөөд миний хичээлийг урдаад илгээ суудсан байж байгаа байхгүй юу. За миний компьютер сурч байгаа цаг үе та нарын англи хэл сурч байгаа цаг үе хоёр яг адилхан юм нөхцөл байдалтай байсан. За өнөөдөр би хэд хоногийн дараа 9 сарын 8 сарын 27 өнөөдөр 9 сарын 17 гэдэг чинь 20 хоногийн дотор би хичээлээ онлайн болгоод та нарт онлайнаар хичээлээ заагаад нэгсэндээ нөгөө хүн болгоны өмнө өдөрт бүхэл бүтэн 12 цагаар ярих биш би нэг л удаа компьютерт бүх хичээлээ хийгээд миний тэр хичээлийг дэлхийн өнцөг олон бүрээс маш олон хүмүүс зэрэг сурах болцоотой ийм гоё платформыг гаргаад ирсэн. Би ажлынхаа үр дүнг барьсан сууж байгаа юм. За энэнийг барихын тулд би яасан бэ гэхээр үндсэндээ би 8 сарын 27-наас хойш гэрээсээ нэг өдөр цухайсангүй. Яг үнийг хэлэхэд одоо бүтэн одоо 20 хоног агаарчлах амьсгалаагүй сууж байна. Энэний шалтгаан нь юу юм гэхээр газ гүрийж аваад бүх юмнуудаа хичээлүүдээ хийгээд авчи. Тэгээ би сулрна штэ гэдэг. Би энэ бүх хичээлээ хийчих юм бол би одоо аягүй сайхан суларч штэ. Аягүй гой чөлөөтэй болчих штэ гэдэг эрч хүчит намайг байлгаад байгаа байхгүй. За тэгэхээр нэгдүгээрт бол би онлайн олох маш их хүсэл яг үдэд байсан байна. За хүслээ бодит болгоход чиглэгдсэн одоо хамгийн анхны алхам буюу хичээлээ худалдаж аваад эхэлсэн байна. За тэгэхээр миний төвшин, миний байдал, та нарын байдал хоёр яг адилхан. Та нар бол одоо ингээд хичээлээ авсан англи хэлээ үзээд одоо анханасаа бол нөгөө хичээлийнхаа өгүүлбэрийн бүтэц центрийг ойлгоод үнэхээр англи хэл чи ийм амархан байсан юм уу гэд ингээд над руу бичсэн өгүүлбэрээ 3 хоногийн дотор өдөр тутам хийдэг ажлаа англиар бичээд буцаагаад ирүүлж байгаа оюутнуудаа хараад бол үнэхээр бахархаж байгаа. За тэгэхээр би та нарын ирч бол одоохондоо буураг байх гэж бодож байна. Гэлээ гэхдээ сая энэ 20 хоногийн дотор би бүр 2 ч удаа ирнэ болчихъя да гэж бодоод бараг зогсоочхонгаа алдсан. Тэр үед намайг тогтоон барьж намайг өнөөдөр хүртэл явуулахад юу тусаасан гэхээр миний өмнө нь хийжсэн чи нэг юм хийвэл хийсэн шиг хий гэдэг нэг юм өөрөө олон нийтэд зориулаад хийжсэн нэг лекц надыг аварсан. Тэр лекцээ би за ямар ч байсан ямар хуу лекц хийж юу эргээд нэг санаатгах гэж бодоод 2 жилийн өмнө хийсэн бичлэгээ эргээд үзсэн чинь үнэхээр тэндээс маш их урам зориг авсан. Тэгэхээр би та нарыг бас яг одоо ингээд юмдаа жоохон дасал болоод бас нэг жоохон учраа одоо хольж хутгалдаад ч юм уу магадгүй ингээд жоохон сэтгэлийн хат чинь жоохон сулраад ирч хүч анх эхэлжсэн ирч хүч чинь угаасаа хүссөөсөө эхний сард бол ундаг байхгүй. Тэгэхээр тэр хугацаанд мөн гэж тооцоолоод энэ хичээлийг оруулж байгаа шүү. За тэгэхээр та нарт бол ийм хоёр чухал юм байгаа юм байна. За тэгвэл энэ хоёр чухал юм байж байгаа мөртлөнгөөсөө зорьсондоо хүрэхэд юу саадлаад байна гэхээр зэрэг за одоо би та нарт дахиад нэг юм хэлье. Би анх энэ англи хэлний хичээлээ онлайн болгож байгаа гэдэг ингээд мэдээлэл оруулахад за надад өдөрт бараг 20-30 хүнээс захидал одоо мессежээр хариу ирдэг. Маш олон хүмүүс энэ хичээл цуумаар байна гэд
одоо үнэндээ бол анхны тэр реакцийг харахад бол их олон хүн авах гэж байгаа юм шиг бараг 1000 орчим хүний одоо анхны худалдаа авалт гэх юу байгаа юм байна да гэж би харж байсан. За тэндээс анхны авахм хийсэн хүн ердөө 10% л байгаа гэж тооцоолчих юм уу. За тэгэхээр зэрэг энэ 10% бодвол энэ ажил энэ одоо саад болоод байгаа зүйлээ давж гიშгээд ороод ирсэн. Үлдсэн нөгөө бусад 90% нь бол энийхээ уртад төлөө гаргаж давж чадаагүй бүдэрсэн байна л гэсэн үг байхгүй юу. За тэгэхээр та нар дахиад цаашаа энэ юмнуудыг ойлгоод энэн дээр цэг тавьж чадахгүй юм бол дахиад та нарын 10%-аас дахиад та нарыг 100% гэж бодлоо гэхэд дахиад 90% нь эндээс мултраад одоо алга болно гэсэн. Өөрөөр хэлбэл айлцсан шат хүртлээ та нар бөөнөрөө явж чадахгүй гэсэн. Би бодвол та нарыг нэгэнт ороод ирсэн чинь бөөнөрөө яваад эцсийн шат хүртлээ яваад айлцсан шалгалтаа өгөөд тэр тэтгэлэг энтрээ аваад зорьсон зорилгодоо хүрээсэй гэж миний олчин хүсэл тийм байгаад байгаа. Хичээлүүч гэсэн яг тийм уялдаа холбоотойгоор хийгдсэн байгаа. Тэгэхээр тэр ирч хүчийг чинь өхийн тулд өнөөдрийн хичээлийг бас зориуд оруулж ирж байгаа маа. За тэгэхээр бид нарт юу саад болдсон гэхээр за би энд болоод одоо надыг шинэ юм хийхэд аливаа нэг юмыг эхлүүлэхэд надад тулгардаг бэрхшээлүүд байсан. Та нар бол хүн хүний бэрхшээл өөр байдаг. Үргэлжлүүлээ гүйцээгээ бичээрэй. Тэгээд тэрнийхээ дараа хэдүүлээ энэ саад болдог зүйлүүдээс салах аргачлалыг авна гэсэн. За завгүй ажлын ачаал. За мэдээж би бол одоо яг одоогийн байдлаар бол 3-4 юм зэрэг хийж байгаа учраас айгуух завгүй байгаа. Гэлээхдээ надад яг өнөөдрийн байдлаар энэ компьютер дээр хичээлээ онлайн болох нь чухлаас чухал байгаа учраас би бусад бүх ажлуудаа бүр бүгдийг хоош нь тавиад зөвхөн ганцхан компьютерийн ажил дээр орж ирж байгаа. За мэдээж төрийн албанд ажилладаг юм уу, цалин аваад ажиллаж байгаа хүмүүс уучлаарай энэ чинь боломжгүй шүү дээ гэж хэлдэг. За би англи хэл сурч байхдаа нийгмийн даатгалд яг адилхан та нартай адилхан өглөө 8 цагт очдог, орой 6 цагт хуруугаа уншуулдаг ийм ажил хийдэг байсан. За яаж зохицуулдаг байсан гэхээр надад өдрийн 12 цагаас 2 цагийн хооронд аюул сайн цаг гардаг байсан. За төрийн албанд бол үндсэндээ баг хэдийгээр цайны цаг нэгээс эхэлдэг боловч 12 цаг гэдээ баг ихэнх хүмүүс гараа явцдаг учраас 12-аас албан бус цайны цаг эхэлдэг байсан. За тэр үед нь би яадаг байсан гэхээр гэрээсээ би хоолоо авчичаад нэг жижигхэн идэх юм авчаад би хоол идэх гэж гардаггүй байсан. Тэгээд хаалга төгжиж авчаад 12-оос 2 цагийн хооронд ерөөсөө яг 100% англи хэлтэй хийдэг байсан. Ерөөсөө өөр юу ч хийдэггүй байсан. За хоёрдугаар тэгэл ажил дээрх цагаа би яаж зохицуулдаг байсан гэхээр за би та нарт энд нэг дахиад нэг зөвлөгөө өгье. Ажлын цагийг за дарга одоо байгууллага удирддаг хүмүүс ээж бол миний энэ зөвлөгөөнд бол дургуутсан. Гэлээхдээ эцсийн мөчөд энүүнийг англи хэл сурахгаас сурч байгаа байж байгаа хүмүүс бол тодорхой хэмжээгээр өөртөө нэг зорилго тавьсан байгаа учраас яг энэ зорилго тавьсан хугацаанд ажил дээрх өөрийнхөө зуршлуудыг жоохон өөрчилчихэд л болно. За яаж өөрчлөлтгүү гэхээр би бол жишээлбэл ингэдэг байсан. Дарга одоо манай хэлцээний дарга маргач юм уу байгууллагын дарга маргач юм уу чи ийм нэг юм хийгээд ирдэ нэг ийм юм бичээд ирдэ гэдэг гот нь тэрнийг өрөөндөө орж ирээд байж болох хамгийн дээд хурдаар хийдэг. Айгуу сайн хурдтай хийдэг. Тэгвэл нөгөөтгөө одоо юу гэдгийг хийж дуусчихсан удаа дарга руугаа барьж гүйдэггүй байсан. Тэрнийгээ хийчээд даргыг надыг нөгөө юм чинь яасан юу олж ийн гэд дарга бол мэдээж тодорхой нэг юм лимит хугацаатаагаар надаас асуудаг байсан. Тэр хугацаанд нь бариад очдог. Тэр нь бол би нэг 30 минутанд ажиллаа хийгээд дуусчих юм бол нэг цагийн дараа ч юм уу яасан бэ гэж асуудаг. Тэгтэн авчичгаар надад тэр авсан ажил болгоноос нэг цагийн ч юм уу цаг 30 минутын ч юм уу зөрөө гардаг гэсэн. Тэр хугацаанд нь би англи хэлээ хийгээс очдог гэсэн. Өөрөөр хэлбэл би ажиллаач алдаагүй өөрийнхөө өсөлт мөрөдлөгч алдаагүй гэсэн. За тэгэхээр энэ бол нэг жоохон залжин мөртлөнгөөс ер нь аль алиндаа тийм ашигтай ажил. За ер нь бол би өөрөө аюу олон жил удирдах албан тушаал дээр ажиллаж байсан хүн. Дараа хүн яадаг юм гэхээр юмын стагас хийгээд ирждэг хүнд аль болох их ажил өгөөд байдаг. За чи тэгвэл энийг хийчих, чи энийг хийчих гэдэг. Тэгээд гараас нь юм гардаг хүнд за энэ одоо ерөөсөө мүд юм хийж өгдөг юм аа. Ашиг энд өгч байгаа ашиг тэр нараад өгч энэ чимгээ ерөөсөө айгуу удаа хийд ингээд надад өөх ажлынх нь хэмжээ багасаад эхэлдэг байхгүй. Тэгэхээр нэгсэндээ би өөрийнхөө байж байгаа байдлаар даргыгаа бас хэлбэржүүлэлтэнд оруулаад эхэлж гин гэсэн. За энэ бол чи зорилгодоо хүрсний дараа бол харин өстой хурдтайгаар чаддаг юм аа бол маш хурдтайгаар хийгээд өгчих хэрэгтэй. За яг зорилгодоо хүрэх гээд ингээд явж байгаа тохиолдолд бол нэг жижигхэн ийм зэргийн менежментийн жоохон ухаалаг залжаа арга байхад бол буруутах юм байхгүй гэж зөвлөх гээд байгаа. За мэдээж амьдралын зөндөө одоо асуудлууд байдаг. За одоо хоол хүнсэндээ явах ч гэдэг юм уу тийм ээ өөр хүүхдээ авах ч гэдэг юм уу. За гэх мэтлэнгээр маш олон асуудлууд байдаг. За энэ нэг яаж зохицуулж болдгоо гэхээр
чамд өнөөдөр яг усаагаашаа хэрэгтэй байгаа ажлуудаа л урдаа барьж ав тийм үү. Бусад одоо юу гэдэг нь дээс бол чиний цагийг аваад идэг найз нөхдөөгөө уулзах ч юм уу эсвэл байнга дэлгүүр хошоор гүйдэг нөгөө хөлийн бараа авдаг ч юм уу. Хөлийн бараа авна гэдэг чинь өнөөдөр би хоолд нэг кил будаа аваад хоол хийлээхэд маргааш нөгөө будаа чинь дуусчин дахиад дэлгүүр рүү будаа авах гад явна. Дахиад нэг хил мах авах гад дэлгүүр рүү явна. Энийхээ оронд гүрийж байгаа 5 төгрөгөө наашин цааш нь хуримтлуулж жагаад сарынхаа үнсээр сараар нь маха авчдаг, сараар нь гурил будаага авчдаг. Тэгэх юм бол тэр байнга дэлгүүр рүү яваад идэг цаг чинь чамд сул гараад ирнэ гэсэн. Нэгсэндээ цагийн менежмент буюу өөртөө ингээд энэ тийм хийх ажлуудаасаа зөндөө олон цаг гаргаж ирээд өөртөө цаг авна гэсэн. За энэ гаргасан цагнуудаа харин юун дээр ашиглах юм гэхээр одоо энэ компьютер дээр байгаа онлайн хичээл рүү гол бариад өөр юм ерөөсөө битгий хийгэрэй гэсэн үг байхгүй. За хичээлээ ойлгохгүй байх. За энэ бол угаасаа мэдээж ихний ээлжинд бол. Гэхдээ миний хичээлийг авсан хүмүүс бол одоо би оюутнуудаасаа эргүүлээд мессенжерээр орж ирээд ярангуут нь хэр ойлгож ийн гэсэн чинь айгүй ойлгомжтой байна. Тэгэхээр энэ хичээл бол та нарт нэг айхтар ойлгохгүй гэдэг юм бол суухгүй байх гэж суухгүй байгаа нь бол тодорхой харагдаад байгаа. За би бол сая компьютерийн онлайн хичээл хийж хахад үнэхээр ойлгохгүй байсан. Өөрөө IT-ийн одоо компьютерийн мэдлэг үнэхээр дутууд өлмөх хүн учраас тэгвэл ямар ч байсан хэдийгээр ойлгохгүйсэн ч гэсэн тэрнийх нь нөгөө багшийн зааж байгаа тэр нөгөө чиглүүлэлт гэдэг юм аюул сайн байсан учраас нэг товчон дээр дараал нөгөө товчон дээр дараал би хийх юмнуудаа хийгээд гэсэн. Одоо ингээ бүх юма хийж чаддаг болчихын дараа эргээ харахаар үнэхээр яагаад ийм маанаг юм шиг ийм ойлгохгүйсэн юм бол та энэ ч агуу аюул ойлгомжтой амархан тайлбарлсан юм биш гэж бодогдохоор байгаа байхгүй. Тэгэхээр эргээд харахад тэгж л харагдан та нарын одоо англи хэл чинь. Тийм учраас ойлгохгүй байх гэдэг юмыг би яана ойлгохгүй нэхээ хооронд би энийг заавал ойлгодог болно гэдэг бодлоор сольж зүтгэх хэрэгтэй л гэсэн. За одоо яг энэ гурван юм ингээд бид нарыг ачаалаад энэ үнийгээ давах юм майнд буюу одоо оюун санаагаа яг энэ үнийг давах руу оруулж ирч чадахгүй л юм шууд хүсэл буураад явчихдаг. За энэ хүсэл буурч байгаа үед нь миний энэ хичээл би танарт яг амин сонс одоо амин тижэл болно гэж ойлгоод байгаа. Бид нар гар утсаа болоод өдөржин цэнгийн дуусгаар цэнгэлдэг тийм үү. Тэрнтэй адилхан бид нар энэ дотоод энерги ирч хүчээч гэсэн цэнгэлж явах хэрэгтэй. Тэрийг юугаар цэнгэлдэг юм гэхээр ийм өөрт чинь хүч өгсөн, урам өгсөн юм сайхан хичээл ном янз янзын бичлэгүүдээр одоо цэнгэлж явах хэрэгтэй. За би та нарт одоо нөгөө хичээл дээр чинь тэр нөгөө Английн хэрхэн хүнд амьдралаас одоо мундаг амжилтанд хүрсэн хүмүүсийн англи түүхүүдийг видео хэлбэрээр шеэрлээд байгаа. За тэгэхээр тэрнийг нөгөө сурсан өгүүлбэрийн бүтцүүдэд ашиглаад орчуулад өөрийн болгож авах хэрэгтэй. За дээрэс нь би та нарын орчуулсан зөв байна буруу байна гэдгийг шалгаж өгөх зорилгоор тэр бичлэгнүүдийг бүгдийг монгол орчуулгатаар буцаага тавьж байгаа. Тэгэхээр өөрсдөндөө үнэнч байгаад эхлээд тэрнийг миний орчуулгагүйгээр үзчихээ дараа нь миний орчуулгатаа тулгаж үзээд өөртөө бас давхар чеклээд ингээд шалгалт аваа явуулчихаарай. Тэгэхээр энэ тэр хичээл чинь байна. Багшийн нь оруулж байгаа энэ хичээл байна. Би одоо ингээд нэг боломжоор та нарт ингээ өөр төрлийн урам сэргээсэн хичээлүүдийг оруулаад авах болно. Тэгэхээр эднийг үзээд энэ эхний 3 сар дотроо бол ямар ч байсан энэ хүсэл буурах гэдэг энийг л өөртөө суулгахыг ёстой. Хүслээ бууруулахыг л ерөөсөө зөвшөөрч болохгүй. Хүсэл чинь унтраал ирч хүчгүй болоод урам зориггүй болоод эхлэх юм бол бүр нүдэ ханж байгаа ч хамаагүй ийм хүмүүсийн амжилтын түүхүүдийг уншаад авах хэрэгтэй. Сураад сонсоод авах хэрэгтэй. Энэ бол бүр маш чухал шүү. Одоо би бол миний хамгийн их харгалдаг арга бол энэ байгаа. Би бол байнгын англи дээр нөгөө хүмүүсийн амьдралын гой сургаал өгсөн юмнуудыг баг өдөр болгон уншдаг. Тэр нь л одоо намайг үдээд ийм хийсэн юмныхаа төлөө эцэст нь арах гэж зүтгэдэг энэ чанар суулгасан гэж би боддог. За дараагийнх нь. За ингээс хүсэл чинь буураад хэлэх юм бол буцаагаад би ер нь яах гэж тэгвэл энэ англи хэлний хичээлийг худалдаж авсан юм. Унхал байсан юм бол би анх энийг яах гэж авлаа, юу бодож авлаа гэдгээ заавал чиггүй эргэж бодож явах хэрэгтэй. За өмнөх эхлэлүүд чинь яг л энэ дараалалаар тасалдсан гэдгийг санаарай. За өөрөөр хэлбэл юу гэсэн үг юм гэхээр чи англи хэл сурах гэж одоо би нөгөө тангимаар хичээл явж байхад оюутнуудаас асуухаар ихэнх нь 10-аас дээш жил хэлдэг байхгүй. Чи хэр удаан англи хэлийг сурах гэж явсан бэ гэдэг дээр ихэнх нь 10-аас дээш жил хэлдэг. 10 жил гэдэг бол уг нь юмыг сурчгаар хугацаа байхгүй. Энд чинь айгүй урт хугацаа штэ. Тэгээ яагаад өнөөдрийг хүртэл сураагүй яваад исэн бэ гэхээр бид нар ерөөсөө л эхлээл айгүй сайхан эмоцтой яг энэн дээр гардаг шиг ингээл амар гоё хүсэл мөрөөдөлтэй эхлээл тэгээд мөнгөний төлөөд техник сургалтандаа суучж байгаа. За тэгээд энэ рүү орж ингэж явсаргал хүсэл нь буурсаар байгаа. За баяртай. Алга болчдөг тийм ээ. За тэгвэл энэ үйлдэл хэрэг зээд
чи эднэрийгээ давж гарч чадахгүй энэ эднэрийгээ давдаг энэ хүчийг олж авахын аргачлалыг олж сураагүй байх юм бол энэ чамайг 50 нас хүртэл 60 нас хүртэл 70 нас хүртэл ч дагна гэж бодчих. Тэгэхээр цаана дахиад хэдэн удаагийн бүтлгүй эхлэлтэй байх нь гэдгийг тооцоолоод үзээрэй тийм ээ. Тэгэхээр энэ болгон чинь биднэрт дандаа саад болж яддаг. За тэгвэл одоо юу их юм бэ хэдүүлээ. За тэгвэл би ингэчмээргүй шүү дээ. Эднэр дээр би бүдэрчмээргүй шүү дээ. Эднэрийг даваад гарчмаар шүү дээ гэх юм бол за энэ эдийг ста заавчгүй хэрэгтэй. За нэгдүгээр нь ерөөсөө шантарч болохгүй. Шантарлаад бодвол та нар нөгөө өмнөх эхлүүдтэйгээ адилхан яг буцаал эхлэнэ гэсэн. За шантарахгүй байхын тулд яах хэрэгтэй юм бэ гэхээр өөртөө энэ нэг яах гэж эхлүүлсэн бэ гэдэг энэ анх эхэлсэн шалтгаанаа байнгын сануулж явах хэрэгтэй. За би бол жишээлбэл англи хэлийг бол үнэхээр та нарт өмнө ч гэсэн ярьжсэн тийм ээ. Миний амьдрал бол айгүй хүнд байсан учраас амьдралаа өөрчлөхийн тулд англи хэлийг эхэлсэн. За ард нь гарсан. За тэгвэл өнөөдөр би дахиад компьютер гэж цоо шин юм руу орсон байна. Яагаад шантрахгүй бүтэн сар гэрээсээ гарахгүй ингээд суудсан бэ гэхээр зэрэг өнөөдөр миний амьдрал бол хэцүү биш байна. Би бол үнэхээр сайхан одоо хүснээр амьдарч байна. Би энэ хичээлийг онлайн болгосон ч амьдрал нь болгоогүй ч амьдрахаар төвшөнд очсон байгаа даахгүй. За гэтэл өнөөдөр намайг шантрахгүй байгаа юм юу юм гэдсэн чи би маш их хүсэж байгаа. Яагаад гэвэл миний энэ олон жил одоо өөрийнхөө толгойд боловсруулсан энэ англи хэл гэдэг энэ юмыг өшөө олон хүн сурчаасай. Өшөө олон хүн одоо за ганц хэл сурдгүй маа гэхэд энэ хэл сурах явцтай хүнд өөрт нь аягүй сайхан ийм авууштай гой чанарууд суудаг, их төвчөртэй байж сурдаг, зорьсон юмныхаа ард гарч сурдаг, хийгснээ хийж чаддаг болдог. Энэ бол ганц хэл биш одоо өөр дараа дараагийн амьдрал тулгарх зөндөө олон шинэхэн сорилтуудын өмнө даваад гарахын хүчийг өгдөг. Тэгэхээр зэрэг тэр хүчийг авчаасаа, хэлтэй устаа олчаасаа, за мэдээж хэлтэй болоод бүх юм окей болгох юм бол тэрэн шиг сайхан юм гэж юу аах вэ? Их олон хүний амьдрал өөрчлөгдөнө. За тэгээд бас нэг миний яг нэг ид асч явах үедээ хийцэн бүтээл маань ингээд онлайн болчих юм бол энэ ингээд байнгын байж гэн гэсэн. Намайг үгсэн ч одоо би энэ хорвоо ертөнцийн дээр байхгүй болсон байсан ч чимгээ багшийн хичээл гэдэг энэ хичээл байж лах болно. Тэгэхээр би ийм хүслийн үүднээс өнөөдөр шантрахгүйгээр энэ англи хэлнийхээ хичээлийг онлайн болгож байгаа. Тэгэхээр миний нөгөө нэг англи хэл сурсан хичээлээ онлайн болгосон энэ хоёр процесс хоёулаа бидний хамгийн анхны заасан энэ хоёр дээр байгаа. Нэг нь бол надад одоо амьдралаа өөрчлөлт авах шаардлага. Нөгөөх нь бол миний чин хүсэлээр тулгуурсан гэсэн. За тэгээд хоёр дахь нь болохоор тийм учраас ерөөсөө шантарч болохгүй. Шантарлаад бол та нарын энэ бүх мөрөөдөл чинь баяртай болно шүү. За хоёрт нь бол зуршил суулгах. За энэ хүмүүс ингээд байдаг нэг юм эхэлчгээрээ ингээд амар хурдтай явж яснаа л хайчаал нэг 7 юм 10 хоног байж байгаа буцаад ирдэг. Уучлаарай энэ юм эхэлж байгаа тохиолдолд бол чи 10 хоног тасалсан ч 1 хоног тасалсан ч эргээд маргааш нэг л өдөр таслаад эхлэх юм бол яг эхнээсээ эхэлж байгаа юм шиг болдог. Бүгдөө мартагдчихдаг. Ягаад гэвэл энэ тархинд чинь суугаагүй байдаг учраас. Гэтэл энэ хизээ мартагдахгүйгээр суудсан гэхээр дооройж 3 сар тасралтгүй энэ үйлдэлийг хийсний дараа чиний тархинд тэр хизээ язааны чиний өөрийн чинь нэг хөл шиг чинь нэг гар шиг чинь нүд шиг чинь чих шиг чинь ам шиг чинь ингээд нэг эргэтэн шиг чинь болтлоо дасаад ингээд суучдаг. Тэгэхээр миний бас хичээлээ ингээд 3 сараар шахаад байдаг юм. Би та нарыг зуршлыг суулгаад авчаасаа гэж бодсондаа л хэлээд байгаа ингээд шахаад байгаа шүү. Тийм учраас зуршил суулгах хэрэгтэй. За дараагийнх нь дахиад хэлээ тийм ээ. Анх юу хүсэж ин хичээлээ эхлүүлснээр байнга санах. Энэ бол аюул чухал. Энэ л биднийг нөгөө шантруулахгүй хэм одоо зорьсноосоо буцахгүй байхад энэ анхны хүсэл мөрөөдөл нөгөө шалтгаан чинь байнга барьж яадаг. За дараагийн нэг чухал юм нь мэдээж шин юм сурч байгаа тохиолдолд тэр шин юмдаа зориулж цаг гаргахаас өөр арга байхгүй. Ягаад гэвэл өмнө нь танд англи хэлнийг сурах гад компьютерийн өмнө сууж идэг тийм сур цаг байдаг байсан. Тэр нь зориулсан цаг байдаг байсан. Тэгэхээр шин юм орж ирж байгаа учраас тэр нь зориулж нөгөө хязгаартай байдаг 24 цагаас хуваарлт хийнэ л гэсэн. Тэгэхээр хуваарлахын тулд яах юм гэхээр өмнө нь хийдэг байсан онцгой чухал биш зүйлүүдээ бүгдийг канселдаад тэрний канселдсан цагийн орон зайн дээр өөрийнхөө энэ англи хэл сурах цагуудаа юм уу эсвэл энэ компьютер хийх одоо компьютер дээр ажиллах цагуудаа юм уу эсвэл нөгөө хоолны дэглэм барих цагуудаа юм уу эднийг бүгдийг нь оруулж өгнө гэсэн. Тэгэхээр цагаа шинээр удирдах сурах хэрэгтэй гэсэн. Шинэ цагийн менежменттэй болно гэсэн. За дөрөв дэх юм нь болохоор сая миний хэлдэг нэг
огцон дайралтаар дайрч байхаа оронд баг цагаар өдөржин ерөөсөө нэг өдөр тасралтгүй байх хэрэгтэй. За би бол ерөнхийдөө англи хэл сурч байхдаа нэг өдөрт 2-3 цаг яста баталгаатай гаргадаг байсан. Бүр өдөр болгон гаргадаг байсан. За тэгээд тэр нь болохоор ингээд заавал нэг ингээд ширээний ард суугаад яг нэг 3 цаг гаргах нь гэсэн үг биш. За мэдээж 3 цаг яг зорьсон юмны ард ширээний ард суух юм бол бүр сайн. За би бол нөгөө хүүхэд нялх 3-3 нялх хүүхэдтэй. Дээрээс нь ар амьдрал бүх юмаа өөрөө авч явдаг, ажиллаа хийдэг. Яг үнэхээр 24 цаг надад багтдаг байсан учраас би яадаг байсан гэхээр тухайн үед би машин байдаггүй, гэр ажил хоёрын хооронд дандаа явган явдаг байсан. За энэ явган явж байгаа цагаа би дандаа англи хэлээ сурах цаг руу оруулцдаг байсан. За тэр чинь бол миний нөгөө 3 цаг дотор орчдөг гэсэн. За тэгэхээр та нар одоо бол жишээлбэл миний бүх хичээлүүд видео хэлбэрээр хийгдсэн байж байгаа. Тэрнүүнийга одоо машин бариад явж байгаа хоорондоо сонсоо яваад иж болно тийм үү. Чихэндээ ижээл явж хахад миний нөгөө тайлбарлаж ирсэн юмнууд орно. Одоо төгжрээ гэдэг чинь одоо нэгсэндээ эргээр ашиглаж чадах юм бол яг өөртөө зориулж чадах аюу том юм боломжийн цаг гарч чадбайгаа шүү дээ. Би бол энэ төгжрээ их хэрэг хараад байгаа сүүлийн үед. За тэгэхээр тийм цагуудаа ашиглаад эхэлнэ л гэсэн. Тийм учраас энэ үйлч өдөр болгон энд автомж хийгдээд эхлэх юм бол одоо нэгсэндээ та нар англи хэлээр банк хийгээд эхэлнэ гэсэн. За жишээлбэл энэ дээр нэг аргачлал хэлж өгье л да. За жишээлбэл би өгүүлбэрийг яаж бүтээх вэ гэдэг нэг хичээл орж илаа гэж бодоход тэрийг сонсчоод тэндээсээ яадгийг нэг 2 юм 3 үгийн яг гэрлэн тохион дээр гацад зогсож байхдаа цаасан дээр бичээд авчихал да. Тэгэн гутаар I'm now in a very heavy traffic гэл яг байгаа одоо би яг одоо амар их төгжрийн дотор орцсон байж байна. Гэвэл энэ нөгөө нэг одоо цагийнхаа хэлбэрээр нөгөө өгнүүдээ өгүүлбэрт оруулаад өөртөө хэлээ яваад гэсэн. Машин дотор чамаа хинт сонсохгүй шүү дээ. Эсвэл явгаа явж байхдаа тэрийгээ сонсоод би яг одоо Шангрилагийн хажуугаар гараад гэрлүүгээ явж байна ч гэдэг юм уу. За ингээл өөрийнхөө яг одоогийн хийж байгаа үйлдэлүүдээ өгүүлбэр болгоод хэлээд авах юм бол та нар эн чинь нөгөө тогтмол хийдэг англи хэлний хичээл болчихж байгаа. Заавал компьютерээр байж байгаа юм шиг. Тэгэхээр жоохон креатив сэтгэлгээтэй буюу юмд ингээд нөгөө нэг баригдмал биш юм задгай сэтгэлгээтэй байж чадах юм бол бид нарт ерөөсөө тохиолдож байгаа алхам болгоомжинд боломж олж харагдаад байна. Тэгээд эхлэх юм бол бид нар амжилт их ойрхон байна л гэсэн. За тэгэхээр өөрийгөө бас байнга цэнэглэх зүйлээ олохоо. За миний хувьд бол би одоо маш их ном уншдаг. За би бол одоо нэг бариан дээр 5 ном зэрэг тавьж байгаад одоо 0-ийнхаа өрөөнд нэг, унтлахныхаа өрөөний хажууд нэг, суудаг ширээнийхээ хажууд нэг. Ерөөсөө хаана бол хаана ингээд яг өөрийнхөө дуртай номнуудыг ингээд тавьчаад 5 ном зэрэг ингээд уншаа авчдаг. 5 өөр сэдвтэй ном байдаг. За ингэж нөгөө зэрэг ном уншдгийн ашиг нь юу юм гэхээр нэг сэдвтэй ном дээр очиход би яг тэр номон дээр байгаа сэдвийн ийм амьдралын орчин руу яваад орчдөг. Нэгсэндээ би нэг амьсгаагаар 5 өөр орчинд амьдарч чаддаг болчдөг гэсэн үг. Тэгэхээр энэ хэмжээгээр нөгөө тархины чинь нөгөө нэг юм сэтгэх чадвар, тогтоох чадвар. За энэ номон дээр чи юуны тухай байлаа да энэ төргээ бодоод эхлэхээр зэрэг тархичаа ажиллаад эхэлдэг. Энэ нь альва юм чэйжлэх нөгөө тархи чинь сэрэг байлахад айгүйх нэмэр болдог. За би бол нэг иймэрхүү байдлаар өөрийгөө цэнгэлдэг. За тэгэхээр та нар одоо жишээлбэл дуу сонсох ч юм уу, спортын мэдээ сонсох ч юм уу, үздэг ч юм уу. За одоо юу байсан байдаг нэ агаар сэлхэнд орж ууланд алхдаг ч юм уу. Тим юмнаас кайф авдаг бол тэр юмн дотроо заавал энэ нөгөө нэг өөртөө жоохон цэник өгөх юм а заавал оруулж өгөөрэй. Ингэх юм бол сэтгэлээр унж нөгөө шантраад нөгөө нэг юу яахгүй. Хүсэл сурах хүсэл буурахын процесс чи хийгдэхгүй болно гэсэн. За тэгээ одоо хамгийн дараагийн нэг чухал юм нь за орчин үед бол үнэхээр одоо гадаад ертөнц бол тэр чигээрээ давлгаалж байна доо. Одоо хуучин бидний нөгөө танхимын аргаар заадаг өмнө нь багш сууж байгаа чи идэг чи инг гэдэг тэр заадаг арга бол уучлаарай энэ одоо үеийн өнгөрөөчихсөн байна. За одоо хүмүүс яаж ийн гэхээр компьютерийн ард сууж байгаад хичээл хийдэг болсон. За энэ дээр ямар чанар заавал хэрэгтэй юм гэхээр би дааж өөрийгөө шахаж сурах. Багшийн оронд өөрийгөө өөртөө багш болно л гэсэн. За би бол энэ нэг Австрали явахаас өмнө яг үнэхээр эзэмшээг байсан. Тэгээд Австралид нөгөө их сургуульд ингээд ороод суусан чинь би 7 хоногт ерөөсөө л нэг хичээлийг 2хан цаг л одоо танхимд очиж сууж үздэг. Тэр нь яадгүйгээр багш ирэхээр чи ойлгоогүй нөгөө гэрийн даалгаварт хий гэсэн юмнаас ойлгоогүй юмаа энд асууна. Түүнээс бид нэр бол чамд юм заахгүй. А чи бол онлайнаар
энэ бүх номнуудыг чи өгсөн байж байгаа. Бүх татаж авах материалуудыг чи өгсөн байж байгаа. Чи тэрнийг өөрөө уншаад тэндээс өөрийн гэсэн мэдлэгээ олж аваад тэрнийг буцаагаад бид нар шалгуулах үүрэгтэй гэдэг юм өгсөн. Эхэндээ тэрэнд нь би дасан зохицох гэж ямар хэцүү юм бэ? Юу ч заахгүй мэн гэдэг байсан. Гэтэл яг онлайн сургалт гэдэг бол багшаас их мэдээлэл өгдөг. Тэрийг үнэхээр зөв ашиглаж чадах юм бол асар их мэдээллийг нэг зэрэг бид нар өөртөө олоод авч чаддаг. Тэгээ хүний толгоогоор биш өөрийн толгоогоор юмнуудаа анализ хийж чад, дүгнж чад, цэгэнж чаддаг. Ингээд давхар юм сурахаас гадна миний хувь хүний тал дээр бол маш олон ур чадваруудыг суулгаж өгсөн ийм үр дүнтэй хичээл байсан. За тийм учраас энэ онлайн сургалт гэдгийг одоо хэдүүлээ өөртөө ашигтайгаар ашиглаж сурах хэрэгтэй. За ингээхийн тулд танд юу хэрэгтэй гэхээр бие дааж өөрийгөө шахаж чимээ чи энийг заавал хийх ёстой. Заавал чи энэний ард гарах ёстой шүү. Чи энийг заавал ойлго гэдэг энэ юм руу өөрийгөө оруулах хэрэгтэй. За тэгээд та нарын хувьд нэг давуу тал байгаа. Ойлгохгүй юмнуудаа би бол ингээд шүн унтахаас бусад цагт бүгдөөрэнд нь та нарын асуусан хариулт өгөхөд бэлэн байж байгаа. Ойлгохгүй зүйлээ над руу мессеж өчөөд багшаа энийг ингэж ойлгоод байна. Энэ яах вэ? Энэ дээр ингэж гээд. За та нар хэрэг юм асуун тэрийг ойлгоогүй байх юм бол би дахиад шинэ хичээл болгоод доотлолт нь та нарын асуусан юм дээр чинь хичээл болгоо оруулчихна. Тэгэхээр нэгсэндээ бид нар эргэх холбоотойгоор дээрэс нь надаар та нар чиглүүлэхтэйгээр ингээд сураа явж байна. Айгуу давуу талтай болчихж байгаа байхгүй юу? За иймэрхүү байдлаар одоо би даа сурах нэ. За дараагийн нэг зүйл нь саад болдог зүйл нь юу юм гээд тэгэхээр одоо жишээлбэл англи хэл сурч байгаа үедээ яг анхан шатанд хэрэг болох арай болоогүй зөндөө олон юмнууд авчираад хажуудаа оолчдаг тий. Тэгэл тэрийг хараад яана би энэ их юмны ард хизээ гарна гэж бодоод байдаг. Ёстой ингэж болохгүй шүү. Энэ бол сэтгэлээр унгаах хамгийн том одоо дараа байдаг. За тэгэхээр анхан шатанд бол би юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр за эхний ээлжин зүгээр миний над хичээл дээр чинь оруулаад өгсөн юмнуудыг сурч тэрнээс илүү юм битээ сураа. Тэрнийг л зүгээр баа бэг өөр юм болгоод авч тэр орчуулгын сайхан мэддэг болчих. Англи тэр нөгөө яриануудын сайхан өөр юм болгоод авчих. Тэрнийг амьдралдаа хэрэглээ сурчих, өгүүлбэрээ зохиогоо сурчих. За тэгээд анхан шатных чинь бол тэгээд болоо. Бити илүү юм хүсээрээ. Нөгөө даахгүй нохоо булан ураан хичээр хүчрэхгүй байж их юм авчирч өөрийгөө зовоож ясанд орвол чаддаг юмнуудаа чадтаа хийгээд маш сайн чадчихсны дараа бол дунд шатруу тэр бусад юмнууд чинь заагаад өгчих учраас тэрэн дээр битээ санаа зовоорой гэж хэлэх гээд байна. За тэгэхээр энэ зөвлүүдийг заавал хийж л бид нар цаашаа явна. Энэ үнийг хийхгүй бол нөгөө анхны үйлдэлтэйгээ адилхан хэдүүлээ өмнө эхлүүлсэн яг тэр нөгөө өмнө нь эхэлжсэн ажил чи яагаад тасалдсан яг тэр тасалдал чинь олно л гэсэн. За тэгэл одоо тэгвэл эргээд өөрөөсөө хэдээрийг асуун да энэ үнийг хийхээр болчвол би үнэхээр энэ зүйлийг хийж чадахгүй хүн юм бах та гэж бодож байгаа үедээ өөрөөсөө ингэж асуугаарай. Би англи хэлийг сурах гэж хэдэн удаа эхлүүлсэн бэ? За ихэнх хүмүүс энийг бол нэлээд олон удаа давтамжтайгаар хийцэн байдаг юм байлаа. За яагаад за магадгүй одоо би их холоор хэлж байна л да. Зарим нь бол 6 сарын дараа өмнө, зарим нь одоо жилийн өмнө энэ төр эхлүүлчихэд өнөөдөр хайчаад дахиад чинэр чимгээ өгшин яриаг сонсоод амар эмоцлогдол нэрээ сурчигээ давхиж орж ирэл бас хайчих гал ингээд зогсож магадгүй тийм ээ. Яагаад 2 жилийн өмнө би яг ингэж эхлээд өнөөдөр юу ч өөрчлөгдөв бахвайдгаараа байгаад байгаа юм болоо. За энийг нэг дахиад өөрөөсөө асуугаад үзээрэй. Яагаад бахвайдгаараа байсан бэ гэхээр эднэрийг хийгээгүй байна. Эднэр дээр очиод бүдэрсэн байна. Тийм ээ бүдрэх ажлыг өөртөө суулгах юм хоёрыг хийж чадаагүйгээс одоо та нар бүдэрсэн байна. За дахиад өөрөөсөө асууя те. Тэр үед нүдэн анаад дайрсан бол би өнөөдөр хилээ сурчсан өөрийнхөө хүссэн ажлаа хийгээд өрчлөө ажиглалаар дүр явж байх байсан шүү дээ гэдэг үгийг өөртөө хэл. За энэ үнийг яг энэ үгийг дахиад дараагийн 2 жилийн дараа хилээ зогсож явах юм уу эсвэл энэ үйлдэл дээр өнөөдөр цэг тавих юм уу? За өөрөөсөө энийг л асуун да. За тэгэхээр энэ үйлдэлээ давтвал 2 жилийн дараа яг өнөөдрийг шиг л байх болно. За одоо ингээд чи сөхрөөд сүгдөөд унлаад болвол чи өмнөх 2 жил өнөөдрийн байжсэн төвшин дараагийн 2 жилийн төвшин 3 ч нь хоорондоо ямар ч ялгагдахгүй 6 жил өнгөрцөн байж байгаа чи 6 жилийн өмнөх чимгээ хിവэрэ байж байна л гэсэн. За энэнийг хүсэж байгаа бол тэгээд англи хэлээ үзэх шаардлага байхгүй. За тэгвэл тэгээд дараагийнх нь үйлдэл нь юу юм бэ гэхээр энийг өөрчлөхгүй шүү дээ. Sorry. За тэгэхээр одоо өөрөөсөө энийг л асуун да. За би үнэхээр амьдралаа өөрчлөх юм уу үгүй юм уу? Зорьсондоо өрхөө эсвэл энэ хിവэрэ үлдэх үү? За энэ хоёрын асуултыг асууна. Хэрвээ нэг их өөрчлөлт авах хэрэгцээ байхгүй юм байна.
Одоо ингэж өөрийгөө зоох хэрэг байна уу да чимгээ минь шиг зүгээр мөрөөр одоо өнөөдрийн амьдрал чинь болж тээ штэ төвх гэж байгаа бол одоо ерөөсөө илүү дутуу юм бодохгүй урд хажлаа сайн. Яагаад гэвэл чамд цаашаага энээс өөрийгөө өндөрт гаргаад явах шаардлага байхгүй байгаа учраас сэтгэлийн хүч дутуу байх юм бол энэ амжилтанд хүрэхгүй л гэсэн. За үнэхээр би өөрчлөлтмөр байна. Надад энийг өөрчлөхөөс өөр ямар ч арга алгаа гэж л байгаа юм бол нүдэ айнаа чихээ таглаад тэг ерөөсөө ганцхан энэ илүү дутуу гардаг 1 минутыг ч гэсэн хамаагүй энэ сурч байгаа зүйлийнхаа төлөө зориул. Тэгэл гүрий чадхад юм бол та нар хэрэг зориулт гаргаж хэрэг одоо нэг юмдаа төвлөрч чадна. Тэр хэмжээгээр англи хэл сурах хугацаа чинь богиносноо л гэсэн үг. Их богинохоо хугацаанд хурдан сурна гэсэн үг. Та нар алдгуурлал хугацаагаа богино одоо хичээл рүүгээ нэг ороод нэг байлаад ингээ орж гараад ах юм бол англи хэл сурах хугацаа чинь 6 сар байсан бол жил болно, жил хагас болно, 2 жил болно л гэж ойлгох хэрэгтэй. За тэгэхээр насан туршдаа биш төр зур. Тэгээ би бол одоо өөрийгөө юу гэж хатуулж урдгуу гэхээр зэрэг одоо ингээд компьютер дээр юм хийгээс ухад үнэхээр ингээд муруу чилээл нүд мүд даргаал одоо өстой нойр хүрээл үнэхээр зоврын үлдээс асар их байгаа байхгүй. Тэгээ би бол юу гэж бодсон гэхээр чимгээ чи ямд ганцхан сар л байж тээ. Тэгээ чи ганцхан сарын дотор энийгээ бүгдийг хийчих юм бол тэгээ үлдсэн бүх хугацаанд чи эрхчлөлөөг мэдрэн штэ. Нэг сарыг 10 жилдээ харьцуулаад үзэлтэй гэл ингэхээр зүгээр сэвхээ сэтгэл өрөвдөл ирдэг байхгүй. Тэгэхээр зэрэг би бол яг ийм эмоцтойгоор яг одоо компьютерийн өмнө яг та нартай адилхан би сурч болцсон сууж байгаа. Та нарыг яг мэдэрч байгааг би яг адилхан мэдэрч байгаа. Тийм учраас өөртөө бас энэ хичээлийг би бас өөртөө цэник олгож өгөх гэж та нарт зааж байгаа. Ганцхан та нарт заагүй. Би бас цэник авах хэрэгтэй байсан учраас энэ хичээлийг зааж байгаа. Тэгээ за ийм сонсцсон хүн бол ийм юмны одоо ийм энерги одоо хүч авсан хүн бол одоо би ямар ч байсан л нэг 10 хоногийн эрч хүч энерги болоод энэ хичээлээсээ би өөрөө авчлаа л да. Тэгэхээр та нарыг ч гэсэн бас тэгсэн байгаасаа гэж бодож байна. За тэгээ эцэст нь би та нарт нэг та нар сонссон ч гэж магадгүй нэг дүлийн мэлхийний домгийг ярьж өгье. За нэг усанд шавартай усанд 2 мэлхий, шавартай нүхтэй усанд 2 мэлхий унчжээ. Тэгсэн чинь гарах гад самардаад байсан гарч чаддгүй нөгөө шаварт усанд нь живж унчих гад тулгуур болох юм байхгүй. Тэгсэн чинь нөгөө нүхнийх нь ирмэг дээр зөндөө олон мэлхийнэр зогссон одоо хашгиралдаал байж гэн. Тэд нар нь юу гэж хашгирч байсан гэхээр одоо та нарыг бид нар ч татаж авч гаргаж чадахгүй. Та нар ч өөрөөсөө ингээд сэлээд наад чинь нүхэн хитрхийг үнзий явна гарч чадахгүй нэ одоо бууж өгөө ингэж өөрийгөө зовоогоод яадаг юм бэ. Зүгээр л одоо тэгэл хой заяатаа эвлэрэл наанаа сууж байгаа ч гэсэн чинь нэг мэлхийн нэстэ эхний өдөр айгүй сайн самарч байгаа. Сүүлдээ дийлхээ болоод бууж өгöd үндсэндээ мань ашир живэд хүчж байгаа байхгүй. За гэтэл нөгөө мэлхийн ерөөсөө учир зүггүй зүтгээд байсан самардаад байсан. Тэгсэн чинь нөгөө сүулдэ нөгөө нэг шавар нь их хөдөлгөөн хийснээс болоод одоо зарим одоо ингээд өтгөрөөд сүулдэ нөгөөх нь ийм дээр нь гарч гიშгэж болохоор юм тавцан шиг юм хатуу газар болоод нэгэсэндээ барьцалдсан гэсэн үг байхгүй юу. Тэгээд тэгэн гут нөгөө мэлхийн өсрээд гараад ирсэн. Тэгсэн чинь нөгөө иргэнд ирэг дээрээс мэлхийнүүд нь гайхадгүй чи яаж ингэж чадваа энэ төр гэдгсэн чинь нөгөө мэлхийн дүлгийн мэлхий гэж таарсан. Яасан гэдгсэн чинь маань шир дүлгийн учраас нөгөө ирэг дээр байгаа хүмүүсийн орилоо самардаад байгаа нь өөрийг урамшуулад байгаа юм шиг санагдал чи чадна гэд яг юу хэлж байгааг нь тэр ерөөсөө ойлгоогүй. Тэгээд одоо надыг л урамшуулад байна гэж бодоод зүтгээд исэн чинь тэр нь болохоор тэр хүний тэр мэлхийний одоо дотоод хүчийг тэжээжсэн болж таарч байгаа. Тийм учраас шинэ юм сурч байгаа. Тэгэхээр энэ түүхийг сонссны дараа надад зүгээр юу гэж бодгцэн гэхээр хэрвээ би шинэ юм хийх гэж байгаа бол бусад хүмүүсийн надад юу гэж хэлэх, миний хийж байгаа юмд яаж хандах бол надад ердөөсөө сонирмш болсон. Би л өөрөө хүсчээвэл би ерөөсөө хүний үг сонсдгоо. Тэгэл өөрөөрөө дайрчдаг. Тэгэхээр би бас та нарыг тийм байгаасаа гэж бодож байгаа. Яг тэгэл англи хэл сурцсны дараа, шинэ юм сурцсны дараа чиний тэр мэдгийг хинч одоо тархинаас ч ухаад гаргаад авахгүй тэр чин насан туршид чинь хоолыг олохын аюу том мэдлэг болдог учраас энэ бол зүгээр богинохон хугацааных шүү дээ. Түр зөөр л ингэчих тэгэл тисчих бусад одоо энэ үнийг одоо насан туршдаа биш түр зөөр л тисэх хэрэгтэй. Үүний ард амжилт таныг хүлээж байгаа гэхээр нэг уул урдчин байж байгаа. Тэрний ардталд амжилт гэдэг нэг том юм чамаа гараад тусаад хүлээж байгаа. Тэр нь л чи яаж иж байгаа хүрчээсэй л гэдэг ийм урам хүүгээр ингээд энэ удаагийнхаа хичээлийг дуусгах чинь. За тэгээд та бүхнийг урам зориг авсан байх гэж бодож байна. Багш нь амжуул одоо сардаа нэг 2 удаа ийм урам зориг оруулсан хичээл оруулаад авахыг бодно. За тэгэхээр тэрийг та нар
заавал цаг зав гаргаж сонсоорой. За ингээ бүгдээрэнд нь сурах ажилд нь амжилт хүсье. Хүссэн зорьсон юмныхаа төлөө заавал ард нь гарна шүү. Баярлалаа баяртай.